Өнөөдөр бүгдээрээ чухал сэдвүүдийн талаар ярилцах болно. Би Прус ундаг. Та нар ч бас их ихэн л ундаг үсттэй. Монголын нөхцөл хамгийн унхад тохиромжтой машин юм чинь би унхаас яад гин. Тэглэх Прустэй шалдан байна. Харанхуй бүдүүлэг номш нэрээр дуудуулмаргүй байна. Прус сонсох хүн болгон адил биш шүү. Мартин амнер бүх эмгтээчүүд хөөхөн. Муухай эмгтээ гэж байхгүй гэсэн утгатай постууд оруулдаг хэрнээ хөдөөс орж ирсэн өгтөх хариг аргийн царайтай гэж гойцлох чинь таалагдахгүй байна. Би iPhone барьдаг. Зөндөөл хүн iPhone барьж байгаа бидтэй. Барьдаг утсаар минь хүртэл орк гэж гойцлохоо болцохоо. Өдөр бүр хитгэн нэр төрлийн хол. Цөөн, будаатай хуурх, лавша би залхаж байна. Хай энийг сайхан хоол идэхээр ресторан орох шаардлагатай бол. Ресторанууд нь тэнгэрт хатчихсан үнэттэй. Арайчтай. Тэгтээ бидэнд нэг сайн мэдээ байна. Хоёр төрлийн грил нүүдэл Монголд ороод ирчихсэн байна. Бүгд тэрий яг одоо худалдаж аваад идчих үзье. Алив явцгаая!